Манай дөрөв Roblox-ын ертөнцөөс гарч чаджээ. Үүлэн дээгүүр үүлээр завь хийгээд аялаж явж байв. Тэр юун хар утаа вэ? Юу гэдэг газар олоод бид нарыг үүл тийш нь зөөгөөд байна. Юу вэ? Хаашаа яваад байгаа юм бэ? Арай тэр утаатай газар руу юм биш биз дээ. Яасан урт аялал вэ? Гэтэл Сүхбаатарын талбай дээр уначихлаа. Хүмүүс гайхаж зураг битлэг дарсаар их л юм туулж явна. Оръё тэхүү. Юу яриад байгаа юм бэ? Мөнгөгүй байж яагаад залгаад байгаа юм бэ? Азаар сайхан сэтгэлтэй монгол ах таарчээ. Тэр дөрвийг ажил хийгээд олсон мөнгөө өгөөрэй гээд байрандаа байлгахаар болов. Ажил олох хаян замдаа гарчээ. Муур нойлын өрөө цэвэрлэж, хулгана хоолны газар аяга таваг угааж, хаан шулам маань пицца хүргэлт хийж, баавгай харин од болжээ. Шуламнаас бүгд айсаар баавгай харин мөнгө олж байгаа болов уу? Үлгэрийн санаагаа комментээр бичээрэй.